David Way. Hi vlog, энэ хөө влогоро мэсэ өдрийн нэг өдөртөө хамтдаа танилцъя. Тэвлгүүрээс номер аваад өөрийн эцүүлээ логтой хийгээд тэгэд номын санд орохдоо бэлэн болно. Мэдээ чирэг номын санд орохдоо өөрийн мөсийн оюутны үнэмлэгийг дарж ордог байгаа. За ингээд өнөөдөр бит 2 3 давхарт суух гэж байгаад л лифтээр 3 давхарлаа гарч байна. Хамгийн чухал зүйл нь энэ суух тахин тавлагчтайгаа орох хэвээр ингэснээрээ бустайгаа хөндлөж цэвэр цэнцэр орчны бүрдүүлэг алхам болж байгаа шүү. Монгол Улсын их сургуулийн намын санд маш олон төрлийн нам сурах бичиг байхаас гадна тогтой, тухтай, таатай орчинд тань бүрдүүлж өгсөн бол өөрийнхөө хүссэн орчинд хүссэн намыг садлан сурах боломжтой гэсэн үг. Номын санд сууж хоронд бусад найзууд мань юу хийжсэнийг хамтдаа харцгаая. За, энд болохоор хоёр найз мань подкаст хийхээр орж байна. Манай оюутнууд чөлөөт цагаараа өөрийн хүссэн зүйлээ сонирхлоор хийх боломжтой байдаг гэдгийг эндээс бас харж байна та нар мань. Харин энд бол тогтой орчинд багийн ажлаа хамтдаа ярилцаж байгааг харж олж байна. За харин зарим найзууд маань хичээлдээ сууж байсан ба мөсийн намын сангийн лекцийн танхимыг яг одоо та нар эндээс харж байна. За энд харин намын санд байрлах cloud print machine дээр хэрхэн команд өгч байна. За ингээд эцэст нь бид нэг газраа цугларсан байна. Өнөөдрөөс эхлэж багш оюутан хөгжлийн төв шинээр нээлттэй ажиллаж байгаа юм лий. Тийм учраас найзуудтайгаа өөнийг сонирхоор хүрэлцээрсэн байна. Тэгэл хамтдаа сонирхцгаая. Мөсийн цайны газар байсан. Тэгээ бид нэр ийм мөрөөдөл бийлээ. Энд тэгээд гараа авах хэсэгт нэг айгүй зөв зөвхөн байгальтай санагдсан. Гараа аваад шууд өөртөө хаолыг захиалаа, цонгоод идэх боломжтой. Бэлэн хаол болон шууд түргэн гардаг
хоол байдаг юм лий. Тэгээд энэ дээр мөн маш ухаалаг захиалгын системтэй. Энэ самбар тарагдаж байгаачлан өөрийнхөө энд идэхүү авч явах уу гэдгийг сонгоод өөрсдийнхөө хүссэн хоол, за тэгээд уух зүйлсээ сонгоод гээд захиалхаа хөшөөд боломжтой мэлээ шүү. Надаа маш их таалагдсан энэ бүр. Тэгээд ийм хөрхөн номерыг шууд ингэж авдаг. Энэ номерыг баталгаажуулж оруулаад таны захиалсан энэ номерор хоол чи өргөдөж ирнэ гэсэн үг. Тэгээд бас нэг гоё зүйл нь бидэнд хүрэгдэж ирж байгаа энэ хоол хэрхэн хийгдэж байгаа, ямар орц найрлага орж байгаа гэдээ шууд эндээс ингээ харах боломжтой мөлий. Тэм учраас таны оолыг хадгалж, аль эсвэл нэмэлт орц орсон үгүй шууд харчиж болно гэсэн. Тэгээд эцэст нь бид нэрийн хоол ирсэн. Хоол 8 гамстай. Та нар заавал орч үзээрэй. Бид нэр сургууль руу орсон юм дийн. Тэгээд сургууль дээр очиад амар гоё хөвчлөлтэй юм хийж үзэж чагаа. Тэр нь юу вэ гэхээр билээ. Ачаад минь дээрээ. За мартай цай гоё гэж яин. Тэгээд бид нэр мартай цай хичээлхэн юмнуудыг хийдэн. Тэгээд цагаа уусан. Одоо гоё нэг хөвчлөлтэй юм хийчээд тэгээд буцаа хичээлдээ сухахгүй. Тэгэхээр тэр хөвчлөл хэвэлээ гоё хөвчлөлтэй бандтай хийчихээ. За би яг одоо хичээлийн 4 дугаар байран дээр байна. Тэгэхээр одоо я маш сонирхолтой нэг зүйлийг хийж үзэхээр аллаа. Энэ юу вэ гэхээр оюутнуудаас сонирхолтой асуултуудыг хамтдаа асууцгаая. Энэ нэг за би одоо асуулт асуух чинь. Тэгээд сайн уу? Асууж байна. Миний асуулт нэрлэж тээ. За одоо хүмүүсийн хамгийн гол 3 зүйлийг нэрлэх үйл явдлыг нэрлэх. Хүмүүсийн юу? Хичээл сонголт нь амар гоё тэгээд ингээд чөлөөтэй байдаг нь гоё тэгээд ер нь орчин ингээд бүрдүүлэлт нь амар гоё. Баярлаа. За сайн байна уу? А мууси хамгийн гоё 3 зүйл нэрлэвэл та юу зөвлөх вэ? Нэр нь шүү дээ. Монгол улсын их сурвалж гээд нэг. За нэг. А хоёр нь багш нар ер нь Монгол байгаа хамгийн сайн судлаач нар байгаа шүү дээ тий. За 3 гэвэл хамгийн гоё гэсэн шүү дээ. Гоё. А тэгэхээр яг нь ер нь янз бүрийн хүмүүсд орж иж байгаа. Гэхдээ ер нь одоо оюутнуудын чанар тийм Монгол улсын босоо их сурвалттай харьцуулах юм бол тийм гайгүй байна гэж сайн. Сайн мэнд асуучих уу? Та мөсөх краш танд сэтгэл юу гэлээ? Сэтгэл юу вэ? Тийм. Био тарай. Аа за био тарай краш. Мэлла. Сэм нь ноёмс чав. Тамсын хамгийн гой 3 зүйл нэрлэх үйл юу нэрлэх вэ? За. Ха. За. За ихнийх. Нэгт номын сан. Номын сан. Тэгээд хоёрт хүрээлэл. Хүрээлэл? Аа маш олон мундаг хүүхдүүд бас багш нар байдаг. Тэгээд гуравт болохоор хичээлийн хугаараа өөрөө цохиод. Аа. За, баярлаа. Баярлаа. Тамсынхаа хамгийн гой 3 зүйл нэрлэх үйл юу нэрлэх вэ? Миний хувьд болохоор нэг хартлын цэцэрлэг тийм ингээд амар гоё дурсамжууд байдаг болохоор мэдээж нэг арын цэцэрлэгийг нэрлэмээр байна. Тэгээд манай номын сан 24 болтой болохоор 24 ухаан жалтай болохоор манай номын сан гоё. Тэр ингээд хоёрт номын сангаар нэрлэлчээ. 3-т 3-аар нэрлэнэ. 3-ийг яг нэрлэв. Бадаа сургуул гоё. Бадаа сургуул гоё. За баярлаа.
хөлөгөр одод.